Зандар шатрын гишүүн ээ тэгээд та зүв ярьсан мөртлөөс нууцын байлга гэж яриад байгаа. Энэ ерөөсөн нуугаадах юм байхгүй. Яг энэ банкнотыг чинь одоо сахилгажуулж, хариуцлагажуулж тэгээд одоо дутууга гадна дотноос олж ирээд богинохон хугацаанд янзал гэдэл ингээд орж ирж байгаа хууль юм байлээ шүү дээ. Тэгээ энийг яагаад ингээд нуугаад нууцлын зэрэгт оруулаад байгаа юм ерөөс ойлгохгүй. Бид эдийн засгийн байнгын хороондор би болгос энийг нууцлын зэрэгээс гаргачихъя бүгдээрээ. Манай эдийн засгийн байнгын хорооны гишүүд бас ихэнх тэгж ярьсан шүү дээ. Тэгээ одоо тэгээд их хурлаар орж ирээд уг нь бол энийг шийдэж болмоор юм гэсэн чинь эхнээс ингээд орж ирсэн асуудлыг болохгүй байх гэж манай нөхдүүд тайлбарлаад байсан л да. Тэгэхээр энийг бол зүгээр ямар ч тийм нийгэмд эмзэглэх юм байхгүй юм байгаад байгаа байхгүй. Харин ч энийг чи ярьж ийж энэ банкнууд чи хариуцлагачих юм байналаа, хөрөнгөчих юм байналаа. Аа тэгээд өөрснөө хэрвээ энэ хугацаанд нь мөнгө төгрөгө олж чадахгүй байх юм бол харин та нарын энэ чинь улс авч тэр даатгал хадгалуулж байгаа хүмүүсийн чинь эрх ашгийг хамгаална шүү гэсэн ийм аягаар л орж ирж байгаа хууль байл ш. Тэгэхээр энийг заавалж хүн нууцд оруулна гэж зүтгээд байгааг нь ерөөс ойлгохгүй байна. Энэ ямар ч нууц байхгүй. Зүгээр энийг ил тод ярихд бол ард хүм баг энэ чинь дэмжих юм байгаад байгаа хгүй. Тэгэхээр нуух тусам хардлага төрөөд нуух тусам шал хачин хачин юунууд байхгүй сэдвүүд орж ирж яриад байгаа юм бол тийм учраас ерөөс энийг нээлттэй байлгахлаар Монгол банкны ерөнхийлөгчтэй чи ярьсангүй нээлттэй байлгах ерөөс асуудал байхгүй гэж эдийн засгийн байнгын хорооны хурлын төвтөр ярьсан шүү. Тэгээд энийг зүгээр нээлттэй л явуулчих хэрэгтэй юм дээ. Хэрэгтэй юм байна. За тамгын газрын дарга нэг тайлбар өгөө. Өглөө тамгын газрын дарга хэрэглэх газрын сайт хоёрыг л одоо энийг яагсан. За дараа нь Батард нэг шүүн, тэгээд Батсанд нэг шүүн. За Монгол Улсын их хурлын дэгийн тухай хуулиар бол гишүүдээ энэ дээр хаалттай хуралдаанаар хилэлцэх, нууцын гормоор хаалттай хуралдаанаар хилэлцэх гэж хоёр ондоо горим байгаад байгаа юм аа. Тухайн асуудлын шинж чанараас хамаарат ямар ч асуудлыг улсын их хурал санал хураагаад хаалттай хилэлцэж болно. А гэхдээ энэ асуудал маань засгийн газраас бүх одоо хуудсан дээр нь төрийн болон албаны нууцын хувьд заасан журмын дагуу нууцлаад нууцын гормоор орж ирсэн учраас бид нар нууцын гормоор хаалттай хуралдаанаар хилэлцэн. Тэгэхээр одоо улсын хурал өөрөө ямар нэгэн байдлаар санал хураагаад байдг юм уу? Ямар нэгэн байдлаар улсын хурал одоо энэ нууцаас гаргах нээлттэй хилцэх асуудал бол байхгүй. Хуулиараа бол энийг заавалчгүй хаалттай хилцэхээс хураарах байхгүй. А зөвхөн төрийн болон албаны нууцын тухай хуулиараа засгийн газар энийг нууцын зэрэглэл тогтоож нууцтай авсан. Засгийн газар өөрөө төрийн болон албаны нууцын тухай хуулийн 19-ийн 3-д зааснаар засгийн газрын шийдвэрээр ил болгож болно. Хэрвээ ил болголоо гэсэн бичгэн хүрээд ирэх юм бол энэ асуудлыг цаашаа илэр хилцээд явах боломжтой. А зөвхөн горимдод юм уу санал хураагаад энэ асуудлыг илэр хилцэх бол одоо боломж байхгүй. Батэрд нь бэ Батэрд нь